За сайн бацхан уу? 5 дугаар номын 8 дугаар хичээлийг тайлбарлах чинь. За, гуангу буюу зар сурталчилгаатай холбоотой сэдэв байна. За, каг мечебер гуангу бижүн гэдэг юм. График байна. Одоо мэдээллийн хэрэгсэл болгоноор нь одоо зар сурталчилгаа явагдаж байгаа хувь хэмжээг харуулсан байна. Мечебер гуангу хиюга гэхээр сурталчилгааны хэрэгсэл одоо хэл мэдээллийн хэрэгсэл тус бүрээр нь зар сурталчилгааны үр дүнгийг харуулсан өгснөктэй. За, тэгээд энэ сэдвтэйгээ холбоотой үг хэллэгээд сайн тогтоож явна шүү. За, нийтэд зориулсан зар гэхээр гунгиг гонгу, сангоб гонгу гэвэл арилжааны зар, одоо юм худалдах зорилгоор гаргаж байгаа зар ахна. Чигжоб гонгу шууд зар, канжоб гонгу дан зар, киоб гонгу бизнесийн зар, чонгук гонгу орон даяар хүрэх зар, чиоб гонгу тухайн орон нутагт хүрэх зар, имижи гонгу гэхээр тухайн байгууллага юм уу нэг зүйлийн имижийг сайжруулахын тулд гаргасан зар байна. Тижо гонгу гэдэг нь за энд жоохон өөрөөр тайлбарласан байна. Ерөнхийдөө бол шууд юма хэлэхгүй байгаа ч гэсэн одоо хүмүүсийн анхаарлыг татахын тулд гаргаж байгаа зар бахна. Заримдаа тэгдэг шүү дээ. Одоо шууд шинэ бүтээгдэхүүнээ зарлахын орон зарлахаасаа өмнө ингээ хүмүүсийн анхаарал татах зорилгоор арай тийм бүтээгдэхүүнээ шууд хэлээгүү тийм сурталчилгаанууд явагдаг. Энийг тийжээ гангу гэж ярьж байна. Англиар teaser гэсэн үг юм тийм ээ. За, зар сурталчилгааны хэрэгслүүд нь юу яж болох вэ гэхээр Шинмэн гангу гэхээр сониноор зарлж болно, чапчи гангу сэтгүүлээр зарлж болно, радио гангу, ТВ гангу, тэгээ ёно гангу, интернет гангу гэж байж болох нь. За, имейлэр бас зард түгэж болно. Гар утсаар бас одоо мессежээр зард түгэж болно. За, тэгээ зарын самбарыг гангу пан гэж байна, тийм ээ? Пан. Чонгон пан гэхээр гэрэлтүүлэгтэй самбар ах нь. Чондаанжи гэхээр тараах хуудасах нь хянсумаг гэдэг мань анонсах нь. За, мөн рекламны модель буюу тухайн рекламанд тоглож байгаа хүнийг квангу модель гэж хэлж болох нь. Квангу биюн зарчлан зардал байна. Квангу хюга гэхээр зар сурталчилгааны үр дүн. Квангуруу нээда зар гарах нь зарлаа тавина. Квангуруу шидда гэхээр сонин юм уу хэвлэлдээр гарахыг шидтаа буюу хэвлэх гэж байгаа тийм ээ. За, юм уу. За, тэгээд нэмэлтээр ямар үгнийг тогтоож болох вэ гэхээр квазан гангу гэхээр хит одоо хитрүүлэгтэй зар. Хови гангу гэхээр худал зар. Гангу обге гэхээр зар сурталчилгааны ертөнц тухайн салбар гэсэн үг тийм ээ. Гангу сүйг зар сурталчилгаанаас орж байгаа орлого ашгийг хэлэх нь. Квангурал киегада зара төлөвлөх квангу жирэл толлида гэхээр зарын сонин эргүүлж үзэх гэсэн утга бах нэ. За, дүрмийн хувьд эритеника гэдэг нэг дүрэм байна. Инга нинга хамьон гэсэн дүрэм байна. Мөн данран мариео гэсэн юм дүрмүүдийг тайлбарлах нь. За, эритеника гэдэг чинь тэгэх учраас гэсэн гол үндсэн утга байна. За, дунд нь бас нэг өөр утга гарч ичаа. За, интонесесо исажим сенторол комсеке бумян квангуга яроши наул теника цаль бугу чамгуасэйо гэхэд интернетээс одоо нүүлгэлтийн компани тухайс хайж үзвэл зар сурталчилгаа одоо маш олноороо гарч ирэх учраас тэр дундаас нь сайн сонгож байгаа үзэж байгаа сонгороо гэсэн үг болох нь шүү дээ. Чамгүй хадаа гэхээр тухайн мэдээллийг ашиглах гэсэн үг нь тийм. За, нэл өвтө пиганерил тэний ачимээ усаанал чингээ ганги хашиж чүггэдэ. Маргааш шүдээс хойш бороо орох учраас өглөө юугаа шүхрээ аваад гарвал сайн шүү гэж. Себек гажи ир ханара химдрасэр теника унрын
일찍 들어가서 푹 쉬어도 좋아요. 자, 인도 어떤 저한 아래 오르 떠올죠. 우울자들 아실 히게 이쯤에선 배, 팀 발사, 오늘들이 일단 일찍 하렛 아무선지 발사쇼 같은데. 자, 둘 다 비슷해 보이는데 왜 이 제품만 가격이 훨씬 더 비싸죠? 허일다 두스타 하르듯 어릴자 하르듯 야갓 인 바란 하마구 일루 운태 암볼 그친테 디헤 텔레비전 광고에 나오는 제품이잖아요. 광고를 하려면 돈이 많이 들 테니까 물건 값이 올라갈 수밖에 없겠죠. зурагтаар сурталчилгаа нь гардаг бүтээгдэхүүн шүү дээ. Сурталчилгаа хийлгий гэх юм бол мөнгө их орох учраас, орох учраас дилдаа гэдэг үгээр залгсан байна. Тэгээд барааны өмнө өсгөөс өөр арга байхгүй шүү дээ гэж. За, Neil Dijio 한국어 능력 시험을 봤는데 벌써부터 긴장되네요 гэж. 마라시 있지 있으니까 살랑스니케 төвшин тогтоох шалгалтыг өхөндөө тэгээд түрүүнээс хойш одоо сандраад байна гэж. Кэдугаан яшими жимби хийчихэнаё. Өнгөрсөн хугацаанд сайн давтсан шүү дээ. Пандаши чуун гэлгоога эсэл тэний номо гогчаажи масэё. Заавал сайн дүн гарнаа. Тийм болохоор бити санаа зав гэж. За, энэ хэлбэрийг одоо бас ярьж байгаа эзэн маань одоо өөрийн шийдвэртээ бат итгэлтэй очир тэгэн шүү гэд сонсож байгаа хүмүүс хэлэхэд бас хэрэгэлдэг байна. Өнөөдөр чаньяг сэнгэл пати жимби нэгэ хэн уул тэника наджуугийн чамшин мина саажо. Өнөө оройны төрсөдрийн баярын бэлтгэлийг би хийчих учраас дараа чи ярина өдрийн хоол авч өгрэй гэж. За, сан жунсаны чега монжо гасо гитарил тэника 뒤처진 학생들은 데리고 오세요. 그래서 아, 우울의 아래들 비 두루지 가르쳐 가르 호치라스 호치르선 호치르치딕 나올다 드리래 나올다 드린 쇼 미두 그치시티 자, 은는가 하면 그땐 팀 배득 아, 드니 에스르겔 그 더일 주일이 헬스울지 에르가 드리기 때문에 한국 사람이라도 김치를 좋아하는 사람이 있는가 하면 싫어하는 사람도 있다. 자, солонгос хүн ч гэсэндээ кимчийн дуртай хүн байдаг бол бас нөгөө талаар дургүй хүн ч бас байдаг. Нэг чингүүн нь чүбэн сарандрын марал цар дөрөөжөө чакаданын марал дэннэнгэ хамьян уюу буданаданын марал дэггэд байна. За, миний найз ойр тань хав хүмүүсийн хэлснийг нь сайн сонсож одоо сайн хүн гэсэн үгийг сонсдог ч гэсэн нөгөө талаар бас одоо хойлбрынтай барьцгүй хүн гэсэн үгийг ч бас сонсдог гэж. Кангунын чамбуурыг чандарааны дүнгэ гүнзэнжогын гинэнгэл гамнанга хамян чүндэн гүмэрэл хаги ханын бүжэнжогын гинэнду гаггүй та. За, зар шуурталчлаа бол мэдээллийг дамжуулж байгаа гэх мэт одоо эрэг үүрэг хүлээж байдаг ч гэсэн нөгөө худалдан авах донтолтыг үүсгэдэг бас сөрөг үүрэгч гэсэн үйлдэлч гэсэн байдгаа гэсэн үг. За, энийг ойлгосон байх. За, Ким Сонсоныв сөөбн түбон дөрөө баннэндэ Ким Сонсоныв нь аажу мусовгүй омгёкан бүнийшин гоо катаё. За, Ким багшийн хичээлийг хоёр удаа сонссон ч үтсэн ч хичээлд нь суусан гэсэн үг байна шүү дээ. Дөрөв удаа гэхээр сонсож үзэх гэж байна шүү дээ. Хоёр удаа суусан. Тэгээд Ким багш одоо маш амар бөгөөд тийм хатуу юм шиг санагдсан гэж. Цармут бушоннэё. Чонё кроч анаё. Үрэгэнэн омгёк хашилтэйга иннэнгэ хамён. Чэми иннэн нундамл хашилтэйдо иссоё. Кроника чомин мучок омгёке боишчман чом иссэн исмян аажу재미있는 선생님이시라는 걸 알게 될 거예요 그치. 오, 다 부루 하지 부루 둥슨 байна гэсэн үг болохно. 어흑트 팀 биш. 비드나트
одоо хатуурхах үе байдаг ч гэсэн нөгөөтэйгөр бас сонирхолтой одоо тоглоом хийх үеч бас байдаг аа. Тийм учраас эхлээд одоо маш тийм хатуу юм шиг харагдчих жоолооч жоохон байгаад ирэхээр сонирхолтой хүн гэдэг нь сонирхолтой багш гэдэг нь мэдэх болно гэж. Моёнын агийн санжаан балдарыг тоггүй миньон нёгөр канваашкинэндэ хангугаа өмнө дэр нь тэбүбүн моёрыг могинаё. За ихэнх суул хүүхдийн өсөлт хөгжилтэнд тус болдог. Тэгээд дархлааг сайжруулдаг. Тэгэхээр солонгос ээжүүд ихэнх нь одоо ихэнх сүүгээр хаалддаг уу гэж. Одоо номоны дээр нь Аги Эге Яшими Моёрул Магиннга хамьяа одоо номоны дээр нь Бүнюрул Маги гэдүү хэё. Ажиг нь Бүнюрул Магин номоны дээр манго катаё гэж. За зарим ээжүүд одоо хүүхдтэй ихэн зүг одоо хөхнийхээ зүг сайн өгдөг бол зарим ихүүд хуурай сүү хүүхдийн сүү өхөнч байдаг а. Одоогор бол хүүхдийн сүү өгдөг ээжүүд илүү их байгаа гэсэн утгатай болох юм. За одоо тэгээд нэнгэ амьян гэдэг нь тийм юм бас байхад хажуугар нь мөн эсрэгээрээ тийм юм бас байна гэсэн үг байна шүү дээ. Эндээс харахаар одоо жишээ нь омгиог хашилдэг энэнгэ хамьяа чеми энэ нь нундам хашилдэд үү да гэж шүү дээ. За эсвэл моёрл могинэн га хамьяа одоо намайг энэ пүнюрл моги гэдэг үү хэё. Тихэнч байдаг бас тихэнч байдаг ха гэж шүү дээ. За тэгсэн үгүй тэгдэг гэж үү гэж асуухад эндан мария ёо эсвэл ранын мария ёо гэдгийг ийм дүрмийг ашиглаж ярьна. Нэр үгэн дээр болохоор ида анида гэдэгтэр ран мария ёо гэх юм. За тэгээд хүндтгэлийн бусаар бол мария гэж юм. Тэгэхээр энэ тэгсэн үг юм уу гэдэг хүмүүс их асуудаг учраас эхлээд солонгос хүмүүсийн яриаг сонсож байгаа хүмүүс бол одоо Мария гэдэг нэг хүний нэр хэлээд байгаа юм шиг энэ үгийг ямар олон хэлдэг юм бэ гэж асууад байдгийг. Тэгээд тэгсэн үггүй л гэсэн байна шүү дээ. За ийм тэгбэ хэсэж хана бануураа нь Мария ёо. Тэгэхээр энэ одоо утасны дугаарыг бид нэг тоогоор нь уншдаг санаж байгаа зүйтэй те. 1588 таши пари паринга тэгши тэгбэ хэса чоно бануран мария ё гэж хүргэлтийн компани утс юм уу гэж утс гэсэн үг үү утс юм уу утс гэж үү гэсэн асуулт гэж байна. Яги онжи армана дэттагу бэсэ кандан мария оо энд ирчээд хэр их утлаа гэж чи бүр явах гээд байгаа билээ явах гээд байна гэсэн үг лээ гэж дөнгөж ирчээд юу явах юм яриад байна гэсэн утгаар хэлж байна. Акка тэрэгүүн сарами хёнгяниара дунсангиран мариэё. Сая дагуулж ирсэн хүн ах нь биш дүүн гэсэн үг үү гэж байна. Гампаг замий дрөөнөндэ польсо чоныг могол шиганы тэддан мариэё. Бүр унтчихсан байна. Аль хэзээ оройны хаолны цаг болцсон гэсэн үг үү гэж байна. Маны пигун нэ баяа акка боника корол гулмьёсо чагу икко эттон горьё. За энэ хүний ярианы асуултын хариу хэлгээд та их ядарсан юм шиг байна. Түрүү харахад хорхорч гэсэн унтчихсэн гэж байна шүү дээ тий. Корол гулда гэдэг маань хорхорно гэсэн үг. За акка чингүэгээ дөрөндө ким сонсэнимкээсо жоммал гютун сагуру бянгоны ибон ашид дан мариэё. Түрүү найзаасаа сонссон юм аа. Ким багш үнэхээр аттын ослоос болоод эмгэлэгт хэвтчихсэн байгаа гэсэн үг үү гэж. Нэ, цоод мэдгийж амц юм аа. Сайн ширээрээё. Тийм ээ, би ч гэсэндээ сайн итгэхгүй байгаа л учраас үнэн гинэ.
이따가 문병이라도 가봐야겠어요. 이제자 어찌지 이렇게 이렇게 임시고 하는 거죠. 자, 이제 이 시기에 두 명이 달려들었어. 빨리 때.